Сэвлэг үргээх ёслолын урилга. Түмэн өлзий бүрдсэн түвшин сайхан энэ өдөр энхрийн хөөрхөн охиныхоо алтан хонгор сэвлэгийг үргээж байна. Эрхэм хүндэт таныг гэр бүлийн хамт бидний охин Бямбацэнгэлийн Эмүүжингийн сэвлэг үргээх ёслолд хүрэлцэн ирж ерөөлөө хайрлана уу хэмээн хүндэтгэн урьж байна. Сүүний үнэртэй сэвлэг нялх багын гоёл, сэвлэг дайхаа үргээх эцэг өвөгдийн соёл, уран цагаан хайчаан хадаг идээтэй бэлтлээ, өлзий дүүрэн ерөөлөөр өсөх насыг минь мялааж өхөөрдөж дайхыг минь үргээнэ үү. Сэвлэг үргээх ёслол маань Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол 84 дугаар сургуулийн урд талд Стартап ресторанд 2026 оны 4 дугаар сарын 26-нд 10 цагт болно. Амархан сайн байцгаана уу, эрхэм хүндэт зочдоо. Эрхэмсэг ноёд хадагтай та бүднийг энэхүү гэгээн тугалаг өдрийн хаан амар хатан мэндийг тань эрэн мэндчилье, хүлээн авцгаана уу. Алган дэждэг нэжигнүүд яа. 17 дугаар шарны суурь дарагч Балмөрөн жилийн хаврын атаг сарын шинийн 10 оны баяжин тань сайхан өдөр та бүгдийг энэхүү Ослор бочго орд цагаан өргөн дон өрн салч туран цуглуулсны учир хэмээсэн. Өнөөдрийн сайхан өдрийг өлзийн үеийн тэгшэрсэн өдөр хэмээн үзэж бид бүгдийн хайртай эрхэм сайхан дүү Бямбацэнгэлийн Эмүүжин дүү маань алтан хонгор сэвлэгээ үргээхээр бид бүгдийг өрн залж хорон цуглуулсан манай алга ташин баяр хүргэе. Дүүрэн бэлэгтэй төвшин жаргалтай сайхан өдөр Алдраа бацан өрхийн алтан хонгор сэвлэгээ үргээхээр энэ сайхан өдрийг сонгосон байна. Ингээд Эмүүжин охины маань их хүндэтгэлийн энэ сайхан найрыг албан ёсоор нээж өгөх хэмээн Эмүүжин охины маань хайртай аав Бямбацэнгэл таныг та бүгдийн халуун алга ташиндаар хүндэтгэн өрн залсуу өгтөн авцгаана уу. За, сайн байцгаана уу. За, өнөөдөр ингээд манай охины сэвлэг үргээх хүрэлцэн ирсэн Улаан садан найз нөхөд та бүхэндээ баярлалаа. Манай охинд ерөөл буянаа хайрлаад сайхан тавтаа сайхан сууж байгаарай. Зээ сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн өдрийг өлзийн үнэн тэгшэрсэн өдөр хэмээн үзэж хам богдуудынхаа гормой хатан туудынхаа хөвөнд дөрвөн хайрхныхаа дунд энэхүү Ослор өчгөө орд цагаан өргөөнд аав ээж авга нар ахан дүүс нараа өрн цаж хорон цуглуулж алтан хонгор сэвлэгээ үргээж байгаа Эмүүжин хөрхөн нэртэй эрхэм сайхан дүү маань аав ээжтэй ачлалтай, ах дүү нартай хүндлэлтэй, төр улсдаа түшигтэй, түмэн олондоо өлзийтэй, дайраад ирэхэд далай шиг, буцаад ирэхэд булаг шиг, уралт холон морьдтой, барилт холон хүүтэй, үрээгээ танихгүй баян цатгалан, үрсээ танихгүй өнөр өтгөн байж, ан хөрөөсөн уулаар дүүрэн, адуу модон талаар дүүрэн, айрыг таргин гэрээр дүүрэн, ард олон та бүхэн маань аз жаргалаар дүүрэн байж, дайнд баатар далай тусч нойрон сэргэн номд мэргэн сурах их эрдэмтэй, судлах ухаантай, баярлах их наадамтай, багтах жаргалтай байж, баярын баганаа үргэлтээшээ тэнэгэр байж, гангамран далай ашиган ёроолоо сом ундарч, альбир юм шиг үзүүрээ сайн цэцгэлж, оройгорон оргиож хаяагаараа халгиж, он ондон дэвж олон жилдээ мандаж, дээштэн жаргаж, дэвжин жаргаж, хүмүүжин жаргаж, хүндэгтэн жаргаж, дэлхийн цэцэг шиг найгаж, дэнжийн ногоо шиг ганхаж, эдгээрийн инх амгалан төрлөөрөө төвшин амгалан байхын өлзийтэй сайхан ерөөлийг эрхэм сайхан дүүтэн өө дүүтэн өргөн дэвшүүлэн айлтгая. Хурээ! Хурээ!.